Монголын одоо энэ төрийн шийдвэр гаргаж байгаа, бодлого боловсруулах энэ шийдвэр гаргаж байгаа, шийдвэр гаргалтын тэр одоо процесс database нэг байх их чухал байгаад байгаа. Өнгөрсөн намар орон нутгийн сонгуул дээр ч гэсэн ингээд аудит, сонгуулийн ерөнхий хороо, тэгээд дээрэс нь 4 5 байгууллагуудын хоорондох мэдээллийн зөрчилтэйгөөс болоод хэдэн мянган хүн зөрчлийн хэрэг үүсэх төвшөнд очсон, хүний эрхийн дэд хороон дээр асуудал нь ирж ирсэн. Тэр төр дотооддоо нөгөө мэдээллийн нэг мөр одоо ойлгодог байх, долгион тааруулах чинь өөрөө аягүй бүтээмжийн асуудал. Нөгөө талдаа бас сая Жавхлан сайд хэлж штэ. Ингээд салбар салбараа хэдүүлээ хамгаалаад байж болохгүй. Бид бас ингээд одоо хэмжээ хязгаартай төсвийг одоо яаж мэргэн шийдэх вэ гэдгийг одоо бодож үзээч гэж зөвлөе гэж. Бидний энэ шийдвэр гаргаж байгаа процесс бүгдээрээ л ил тод ойлгомжтой байх хэрэгтэй. Тэр 50 тэрбум төгрөгийг би анх удаа сонсож байна. Тэрнээс дийлэнх нь онцгой байдал руу явж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгэхээр ер нь бол энд сангийн сайддаа ч, сангийн яамандаа ч амар, байгууллагуудаа ч амар байх нэг боломж нь юу вэ гэхлээр бид тэр үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалдаа энэ одоо хэр зэрэг энэ төсөв маань нийцэж байгаа юм бэ гэдэг priority list буюу тэргүй эрэмбэлт сургал ёстой болчихоод байгаа байхгүй. Хуулин дээр энэ гаргалгаа нь байгаа хэрнээсээ хэрэгжилт нь байхгүй. Тийм учраас яг одоо Магнай сүрэн дарга 5 сарын 13-ны өдөр ажлаа аваад та яг 50 хонож байна. Мөн үү? Их хурлаас шийдвэрээ аваад 54 хонож байна. 55 хонож. Тэгэхээр одоо энэ дээр их яаралтай ажилламаар байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ дээр аудитын газраас энэ дээр саналаа ирүүлмээр байгаа байхгүй юу? Тэр одоо үнэлгээг яаж хийх үү гэдэг үнэлгээг ирүүлчихнэ. Тэгэх юм бол нөгөө салбар салбараа хамгаалаад байгаа асуудал биш. Ерөөсөө Монгол улсын хувьд хүн амын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх, амь нас зөрчигдөд байгаа зүйл дээр ямар хэмжээний төсвийг яаж хийвэл зөв бэ гэдэг симуляци гаргаж ирнэ гэсэн үг. Төсөөтэй аргачлалын судалгаа гаргаж ирнэ гэсэн үг. Жишээлбэл Ариунбуян генералын хэлээд байгаа 8 900 тэрбум төгрөгнөөс эхний ээлжинд тэчнээн тэрбум төгрөгийг зайлшгүй оруулж иж энэний үр дүн дээр, тийм ээ, симуляц эдийн засгийн загварчлал болон аюулгүй байдлын загварчлал гарч ирнэ гэсэн үг. Ингэчих юм бол бид нар хэн хэндээ амар байхгүй. Нөгөөдүүл нь нэг нь танах гээд үзээд байдаг, нөгөөдүүл нь тануулахгүй гээд байдаг. Тэгээд одоо энэ хүндээ ярихад бол лобби хийгээд тал талд гүйгээд байдаг. Тэгээд хэн сайн лоббидсан юм уу оруулах гээд байгаа ч юм шиг энэ гажиг тогтолцоог бид нар бас ингээд өөрчлөх зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхгүй болохоор ингээд сайд болсон хүмүүс нь салбарынхаа юмыг авч гарах гэж аягүй хэцүү. Тэгээ сангийн сайд нь болохоор харамлаа суугаад байгаа биш үү? чинь Монгол улсын татвар төлөгчдийн мөнгийг яаж хүргэхгүй л гэдэг юм бодож байна. Тэгээд нэг нэгэндээ муу субъектив харилцааны хувьд аягүй зөрчилтэй нөхдүүд болцсон. Энэ нь эргээд улс төржилт болоод гараад байдаг, популизм болоод гараад байдаг. Тэгээд цаашдаа энэ цаашлаад засаг дээр ганхах хэн нэгэн хүн хариуцлага тооцох хэмжээний үр дүнд хүрчээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ мэдээллийн нэг цонхоор харах шийдвэр гаргалт буюу түүний эрэмбийг тогтоох дээр маш их чухал асуудалтай байна. Тэгээ энийг бол би одоо Магнайсүрэн даргыг яг томилогдоход нь онцгойлж хүссэн. Энэ талаар хэдүүлээ бас уулзалт хийгээд цаашдаа энийг аягүй тодорхой болгомоор юм байна. Нэг бол одоо яг одоогийн байгаа хуулийн гарцан дээр бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл энэ дээр юу гаргах хэвээр. Одоо Бямбажаргал даргын ахалж байгаа тэр одоо институц энэ дээр бол үнэлгээний ингээд журам гаргах хэвээр. Энэ дээр нь аудит өөрөө саналаа өгөх хэвээр. Энийг маш яаралтай хийж ээж цаашаага маш олон төрлийн буруу ойлголт, маш олон төрлийн эрэмбийн асуудал. Цаашаа энэ чинь зөвхөн ингээд танай байгууллагын үйл ажиллагаанаас гадна Монгол улсын төрийн шийдвэр гаргалт илүү мэргэн байх, ухаалаг байх, амьдралд нийцсэн байх, иргэдийнхээ эрх ашигыг хамгаалсан байх тэр онцгой жин дарнаа. Тэгэхээр Магнайсүрэн дарга аудитын газрын энэ дээр маш сайн одоо анхаарч ажиллаасай гэж хүсье. Тэгэх юм бол маш олон ирээдүйн улс төржилт хэрүүлээс бид урьдчилан сэргийлж зөв зам руугаа орох боломжтой л гэсэн санаа хэлье.